Онцгой байдлын байгууллагаас сар бүр бэлтгэн хүргэдэг Немо подкастын өнөөдрийн дугаарыг Монгол генералуудын өдрийг тохиолдуулан бэлтгэн хүргэж байна. Манай өнөөдрийн зочин Монгол генералын төвийн гүйцэтгэх захирал, Батлан хамгаалах эрдэм шинжилгээний хүрээлэнгийн аюулгүй судлалын төвийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан доктор профессор хушууч генерал Болдбаатар генерал маань хүрэлцэн ирсэн байна. Танд өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. Та бүхэнд бас өдрийн мэнд хүргэе. Монгол улсад генерал цол үүсээд 82 жил болсон байна. 2004 оноос хойш энэ өдрийг Монгол генералуудын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг болсон. Ер нь энэ өдрийн ач холбогдол, онцлогийн талаар хоёулаа яриагаа эхэлье. Анх одоо 1944 онд улсын баг хурлын одоо тэргүүлэгчдийн 152 дугаар тогтоол гарч одоо цэргийн удирдах байгууллагын захирагч дарга нар гэдэг 11 хүнд энэ төрийн генерал гэдэг цолыг олгосон байдаг. Тэгээ энэ өдрөөс хойш өнөөдөр 82 жил болсон байна. Ер нь бол энэ генерал цол анх одоо 16 дугаар зууны үед Францад бий болоод тэгээд одоо манай хойд хөрс байна, 1657 оноос эхлээд энэ генерал гэдэг цолыг одоо цэргийн байгууллагуудад хэрэгжиж эхэлсэн байдаг. Тэгэхээр зэрэг энэ хугацааг ингээд ажиглаад үзэхэд бол нэлээн тийм эртний одоо удирдах албан тушаалтны, тэр тусмаа ялангуяа одоо стратегийн түвшний албан тушаалтнуудад олгодог одоо нэлээн нэр хүндтэй цол гэдэг нь бол анзаарэгдэж байгаа байх. ингээд 1944 онд энэ цол бий болж анхны 11 хүн одоо энэ төрийн цэргийн дээд цол генерал гэдэг цолыг хүртснээс хойш өнөөдөр Монголд бол одоо 240 генерал байна. Үүнээс 101 генерал нь одоо яг ертөнцийн мөнх бусыг үзсэн. Одоо амьд сэрүүн байгаа үндсэн зан нэг 139 генерал байна. Энэ 139 генералаас өнөөдөр чөлөөнд байгаа одоо 55 генерал. За, бэлтгэлд байгаа 20 генерал байна. За, ажил үүргээ гүйцэтгэж байгаа ингээд 64 генерал байгаамаа. За, генералуудыг ингээд аваад үзэх юм бол өнөөдөр Монголд бол одоо маршал цолтой хүн нэг, армийн генерал нэг, за хурандаа генерал 8, дэслэгч генерал 23, за хушууч генерал 128, за яг сүүлд орсон бригадын генерал ингээд 79, ингээд үндсэндээ 139 одоо генерал өнөөдөр ингээд амьд сэрүүн ажил үүргээ гүйцэтгээд ингээд байж байна. За, генерал цолны өөрийнх нь одоо гол утга учир юм гэвэл ерөөсөө нэгдүгээрт энэ цол өөрөө одоо цэргийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүст олгогддог. Ялангуяа энэ цолыг авахын тулд цэргийн хэргийн тэр тусмаа аюулгүй байдал, энэ олон улсын эрх зүй, цэрэг стратегийн өндөр одоо мэдлэг боловсролтой, ялангуяа тухайн салбартаа одоо 25-аас доош жил ажилласан. Тэгээд сүүлийн одоо үедээ голдуу одоо стратегийн түвшинд удирдах ажил хийж исэн ийм албан тушаалтнуудад олгодог ийм нэр хүндтэй цол. Үндсэндээ энэ цол бол тухайн хүний мэдлэг боловсрол, ур чадвараас гадна ихээхэн дадлага туршлага тулгуурласан, чадвар тулгуурласан ийм цолоо. Тийм учраас бол өнөөдөр энэ цол өөрөө их нэр хүндтэй. Энэ цолыг одоо авахын төлөө бас тодорхой шалгуур шаардлагуудыг хангаж манай төрийн цэргийн байгууллагуудын удирдах бүрэлдэхүүн маань бас ажиллаж зүтгэдэг. Энэ чанараараа бас манай төрийн цэргийн байгууллагуудын одоо бас чадвар, чадал сайжирч нэг үндэс юм аа гэж үзэж байгаа. Байлдагчийн халаасанд генерал цол байдаг аа гэд. Тэгэхээр одоо нөгөө генерал хүн гэдэг чинь таны хэлдгээр бэлтгэгдсэн хүн байна гэж ер нь бол ойлгож, энэ салбартаа, тухайн салбартаа одоо манлайлагч, удирдагч байгаас гадна одоо хийсэн бүтээсэн зүйл нь илүү үнэлэгдсэн байх ёстой маа гэдэг энэ шалгуур үзүүлэлт юм шиг нэг талаараа тий, нөгөө талаараа тухайн хүнийг илтгэж байгаа нэг одоо амжилтын үндэс юм болов уу? Зөв. Таны ярьж байгаатай санал нэг байна л да. Ер нь бол энэ цэргийн дээд цолыг одоо хүртсэн нь бол өөрөө нэлээн том одоо өндөр түвшинд удирдах байгууллагыг тэргүүлдэг. Тэгээ тэргүүлнэ гэдэг бол өөрөө их том агуулгатай үг л дээ. Ур чадвараараа, мэдлэг боловсролоороо, ёс суртахуунаа дээр нь энэ хамт олонд хүлээн зөвшөөрөгдсөн. Энэ чанараа хамт олноо одоо удирдаж, хамт олноо тэргүүлж, за дээр нь тухайн байгууллага хамт олонны одоо улс орны аюулгүй байдалтай холбоотой стратегийн бодлого төлөвлөлтийн одоо шинэ санаа оноонуудыг гаргадаг, түүнийг хэрэгжүүлдэг ийм одоо албан тушаалтан. Тэгээ өнөөдөр энийг бол бас манай өнөөдрийн миний түнүүрэлдэг генералууд маань хангаад. Төр засагтаа айрам одоо зэвсэг түвшний удирдлагадаа үнэлэгдээд энэ нэр хүндтэй цолыг авсан гэж ойлгож байгаа. Монгол генералуудын төв гээд тий 2002 онд байгуулагдсанаас хойш үйл ажиллагаа явуулж энэ төвийн маань онцлог юу байна? Ямар үйл ажиллагааг голчлон бас зохион байгуулдаг вэ? Монгол генерал төв үндсэндээ энэ төрийн бус байгууллага 2002 онд одоо тухайн үед улс төрийн газрын дарга байсан одоо Ёндон Дөөчир, за одоо манай хилийн цэргийн одоо хэн Цэдэн Ишгай гээд энэ дарга нарын санаачлаг саналаар энэ маань байгуулагдсан. За, байгууллагын маань гол үүрэг зорилго нь бол генералуудынхаа одоо хийж бүтээсэн манлайлсан ажил амьдралыг сурталчлах, залуу хойч үедээ танилцуулах, за цэрэг эх орон хүмүүжлийг төрийн цэргийн байгууллагууд болон Монголын залуучуудад хүргэх, сурталчлах, за бас одоо тодорхой хэмжээгээр төрийн энэ өндөр цол хүрсэн генералуудынхаа нийгмийн асуудалд ямар нэг хэмжээгээр анхаарах, за тэдний санал бодлыг бас хүлээж авч дээд шатны удирдлагуудад хүргэх гэсэн ийм одоо үүрэг чиглэлүүдтэй энэ байгууллага маань ажилладаг. Энэ байгууллагын одоо үйл ажиллагаанд улбаалаад өнөөдөр бидний нөгөө улс орны аюулгүй байдлыг хангах, за батлан хамгаалах нэгдсэн тогтолцоог бий болгох, ажил үйл ажиллагааны харилцан ойлголцлыг бий болгох гээд олон асуудлуудыг шийдэхэд энэ байгууллагын үүрэг оруул бол маш үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. Тийм учраас энийг бол манай төрийн генералууд маань бас хүлээн зөвшөөрж дэмждэг. Дээр нь энэ үйл ажиллагаа, энэ арга хэмжээ маань бас нэлээн тийм хүмүүст хүлээгдсэн, хүлээдэг, хүсдэг ийм арга хэмжээ болсон. Тэгээ дээр нь энэ байгууллагыг бол одоо жил болгон манай Монгол улсын ерөнхийлөгч, одоо их хурлын дарга, ерөнхий сайд хүлээж авч санал бодлыг сонсож дэмжиж тусалдаг. Энэ чанараараа энд ажиллаж исэн энэ олон генералуудын бас нэр хүнд төрд үзүүлэх одоо хүндэтгэл энэ тэр нь бол тод харагдаж байгаа юм аа. Монгол генералын өдрийг тохиолдуулаад төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагууд ээлжлэн эрхэм генералуудаа хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг зохион байгуулдаг. Энэ жилийн хувьд бол онцгой байдлын ерөнхий газраас хариуцсан энэ өдрийн хүрээнд олон талт арга хэмжээ үйл ажиллагааг бол зохион байгуулан ажиллаж байгаа. Энэ хүрээнд бас бид үндэсний сөрөн тэсвэрлэх чадах гээд хэлэлцүүлэг бас зохион байгуулагдсан тий. Үндэсний сөрөн тэсвэрлэх чадвах гэж яг юуг хэлээд байна? Иргэн хүний хувьд үүнд ямар оролцоотой байх ёстой юм бэ? Төрийн цэргийн энэ генерал бүхий байгууллагууд маань уламжлал болгоод явж байгаа ноднин одоо цагдаагийн ерөнхий газар маань бас арга хэмжээ зохион байгуулаад үндэстэнд дамжсан гэмт хэргийн асуудлаар эрдэм шинжилгээний бага хурал хийж тэр хурлынхаа үр дүнд зөвлөмж болгож бас одоо энэ аюулгүй зөвлөлд гардуулсан байгаа. Энэ жил манай онцгой байдлын ерөнхий газрынхан энэ үндэсний сөрөн тэсвэрлэх стратегийн асуудлаар эрдэм шинжилгээний хурал хэлэлцүүлэг хийсэн. Ер нь бол энэ сөрөн тэсвэрлэх эрсдэлтэй гэдэг бол өөрөө улс орнуудад байдаг төрийн аюулгүй байдлын бодлогын нэг том одоо чиглэл. Ер нь гол үндсэн агуулга санаа нь ямар нэгэн хямралт нөхцөл байдал үүсэхэд тухайн улс орон хэвийн үйл ажиллагаа явуулах тийм чадамжтай тийм одоо нөхцөлийг бүрдүүлэх, тэрийг даван туулах энэ бодлого стратегийн нэгдлийг л одоо бид нар сөрөн тэсвэрлэх гэж яриад байгаа. Энэ бол өөрөө зөвхөн одоо яригдж байгаа асуудал биш л дээ. Энэ дээр үеэс одоо эзэн Чингис хааны үеэс энэ стратеги хэрэглэгдэж байсан. Тухайн үедээ зөвхөн энэ нэр агуулгаар хэрэглэгдэж байгаагүй ч гэсэн энэний агуулга мөн чанар нь байнга оршиж байсан. За, өнөөдөр зүгээр энийг бодитоор ингээ бид харах юм бол өнөөдөр бид нар энэ хоёр том гүрний дунд өдий зэрэгтэй ингээд тусгаар улс болоод бие даагаад оршин тогтноод дэлхийн олон улсын байгууллагууд, дэлхийн олон улсууд хүлээн зөвшөөрөгдөөд бие даасан аюулгүй байдал гадаад бодлогыг явуулж байгаа маань бас одоо бидний дасан зогсож сөрөн тэсвэрлж оршин тогтнож байгаагийн нэг том жишээ гэж би хувьдаа үздэг юм. Тийм учраас энэ сөрөн тэсвэрлэх одоо чадвар, сөрөн тэсвэрлэхийн чадварын стратегийг хэрэгжүүлэхийн тулд байгууллагуудын чадвар, ялангуяа одоо миний түрүүний ярьсан энэ байгууллагыг удирдаж байгаа дарга нарын одоо манлайлал, ур чадвар, сэтгэлгээ, хандлага маш чухал үүрэгтэй. Тийм учраас энэ өөрөө бас би түрүү хэлсэн манай улсын одоо аюулгүй байдлын нэг чухал чиглэл юм аа. За, энэ сөрөн тэсвэрлэх стратеги одоо хувь хүн иргэнд яаж тусах ёстой юм бэ гэж та асуулаа. Өнөөдөр манай үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал,. Аюулгүй байдлыг хангах тухай Монгол улсын хууль, за үндсэн хуулиар бол иргэд улс орноо хамгаалах одоо үүрэгтэй. Тийм учраас иргэн бүр одоо улс орноо хамгаалахад бэлтгэгдсэн, сургагдсан байх хэрэгтэй. Дээр нь иргэн бүр өөрөө одоо болзошгүй хямрал, болзошгүй нөхцөл байдал үүсгэхэд бие даагаад одоо өөрийгөө болон байгууллага, хамт олноо, гэр бүлээ авч явах энэ чадвар, чадамжийг сурч эзэмшсэн байх ёстой. Энэ утгаараа бид нар өнөөдөр ярьдаг шүү дээ. Одоо дээхэн үед ярьдаг байсан иргэний хамгаалалтын асуудлууд гээл бүх нийтийн батлан хамгаалах тогтолцоо, иргэдийг улс орноо одоо хамгаалахад бэлтгэх гээд одоо энэний нэг шинэ хэлбэр болоод бид нар хэрэгжүүлж байгаа нэг зүйл бол одоо энэ оюутан цэрэг байна. Өнөөдөр оюутан цэрэг хөтөлбөр хэрэгжээд явж байна. Энд хамрагдагчдын тоо, энд хамрагдсан хүмүүсийн тоо маш их болж байгаа. Энэ бол ерөнхий том агуулгаараа харах юм бол бид нар бас иргэдээ энэ ямар нэгэн нөхцөл байдал үүсгэхэд бэлтгэж байгаа нэг хэлбэр юм. Ер нь бол одоо хүн болгон л эх орноо хайрлах, эх орноо хамгаалах. За тэгээд дээрэс нь дахиад нэмээд асуухад эх орноороо омогших, бахархах гээл маш олон зүйлүүд байна л да. Тэгэхээр ер нь эх орноороо бахархах нь, эх орноо хайрлана гэдэг нь өөрөө яг энгийнээр ямар ойлголт юм бэ? Эх орноороо бахархаж, эх орноороо хайрлана гэдгийг одоо хамгийн сайн мэдэрч, хамгийн сайн зүрх сэтгэлдээ энийг ойлгосон улсууд бол манай цэргийн албан хаагчид. Тэр тусмаа олон улсын энхийг сахиулах ажиллагаанд яваад энэ гадны орнуудад, тэр тусмаа энэ Африкийн орнуудад үүрэг гүйцэтгээд ирж байгаа цэргийн албан хаагчид бол эх орон энэ тусгаар тогтнол, бие даасан байдал гэдгийн мөн чанар, утга учирыг бол одоо зүрх сэтгэлдээ шингэтэл ойлгож ирсэн. Тийм учраас бол өнөөдөр одоо бие даасан тусгаар улс дотор өөрийн тогтоосон одоо хууль эрх зүйн дэг журмын хүрээнд чөлөөтэй ингэж одоо сайхан амьдрах энэ эрх чөлөө гэдэг бол өөрөө хүнд хамгийн үнэ цэнтэй юм л да. Үнэ цэнтэй. Энийгээ бид нар хамгаалж хадгалж явах ёстой. Тэр нь яг эх орон гэхээр одоо хүмүүс их том ойлгоод байдаг юм л да. Зүгээр ер нь бол эх орон гэдэг бол өөрөө үзэх юм бол тухайн хүний хариуцлагатай байдал, тухайн хүний өөрийнх нь зөв зорилго, одоо тэгээд тухайн хүнийх нь хөгжилтэй их холбоотой асуудал да. Ер нь бол чи хариуцлагатай, зөв зорилготой байх юм бол тэрнийхээ төлөө тэмцэж хийж бүтээж чаддаг бол энэ өөрөө чи одоо улс эх орондоо хувь нэмэр оруулж байгаа том үзүүлэлт. Хэдий ч нэ эх орны үнэ цэн тухайн улс орны одоо гишүүдийн хүмүүжил, соёл, хандлагаас их хамаардаг шүү дээ. Тийм учраас бол энэ дээр бол бид нар ярихдаа бол энэ одоо тусгаар байдлаа, энэ бие даасан эрх чөлөөгөө, энэ өөрийн гэсэн энэ байгаа бүх юмнаа хайрлаж хамгаалж, энэнийхээ төлөө хөдөлмөрлөж, зүтгэж энийгээ одоо нандигнадаг энэ одоо үзэл бодол бол одоо эх оронч үзэл. Тэрнээс бол одоо эх оронч үзэл гээд нэг тусдаа юм байгаад ингэдэг тийм ойлголт бол харьцангуй. Тэгэхээр энэ үзлийг хүмүүст бий болгож, энэ үзлийг хүмүүст төлөвшүүлэхийн тулд бидний зүгээс одоо ялангуяа одоо манай төрийн цэргийн байгууллагуудын хувьд бол энэ чиглэл дээр бол маш их сайн ажилладаг, системтэй ажлын ийм одоо тогтолцоо бий болчихсон. А зүгээр одоо сүүлийн үед ингээд хараад байхад манай бусад иргэний энгийн байгууллагуудын хувьд бас энэ дээр анхаарч цаашдаа бас боловсронгуй болох ийм юмнууд бол байна гэж харагдаад байгаа. Аливаа зүйлийг манлайлан, чиглүүлэн, удирдана гэдэг бол тус тусдаа агуулгатай л да. Тэгэхээр хувь хүний манлайлал одоо энэ эх орны одоо хөгжил гэдэг юм уу? Тэр нөгөө эх орны гэсэн сэтгэл үзэл баримтлалд хэр хамаатай зүйл вэ? Ерөөсөө одоо хамгийн их хамаатай. Өнөөдөр бид нар ингээд бодит байдал дээр харахад хувь хүний одоо хариуцлагагүй, хувь хүний одоо мэдлэггүйгээс болоод янз бүрийн алдаа гараад тэр алдаа нь өөрөө эргээд одоо Дорж гэдэг хүн дээр биш, зүгээр Монгол гэдэг нэрээр ингэж гарч илэрхийлэгдэж байгаа. Тийм учраас бол хувь хүний өөрийнх нь одоо ёс зүй хандлага, мэдлэг боловсрол, хариуцлага бол одоо маш чухал. Тийм учраас өнөөдөр манай нийгэмд одоо энэ хүмүүжил, ёс зүйн асуудлууд бас анхаарал татсан ийм асуудлууд болоод байгаа. Энэ дээр чинь бид нар анхаарах ёстой. Ялангуяа энэ дээр зөвхөн манай төрийн байгууллагууд гэхээсээ илүүтэйгээр манай сургалт боловсролын байгууллагууд системтэйгээр бэлтгэдэг, энэнд одоо сургадаг ийм үйл ажиллагаа ахиж эргэж харж сайжруулах ийм шаардлагууд бол байгаад байгаа. Ер нь эцсийн дүндээ тухайн улс орны тусгаар тогтнол хөгжил цэцэглэлт бол төрөөс биш хүнээс хамаарна. Хүн хэдий ч нэ зөв боловсорч, зөв хөгжиж, зөв зорилготой байна. Тэр хэмжээгээр одоо улс орн бас хөгжих одоо үндэс суурь нь тавигдана. Зүгээр тэрийг дэмжсэн. Одоо бүх талаар нь дэмжсэн төрийн зөв бодлогууд л өөрөө бас байх шаардлагатай. Тэр байж тэр дэмжигдэж энэ хоёрын одоо нэгдмэл байдал үүсэж одоо бидний тавьсан зорилго одоо хангагдана л гэж би хувьдаа үздэг. Та ер нь Монгол улсын хэд дэх генерал вэ? Хэдэн онд бас генерал хэмээх эрхэм дээд цолыг бас хүртэж байв? За, баярлалаа. Би одоо 1978 оны цэрэг байлдагч байгаа. Тэгээд одоо цэргийн алба хаагаад, тэгээд тэрнээсээ хойш ингээд Батлан хамгаалах зэвсэгт хүчин энэ аюулгүй байдлын салбарт ажиллаад явж байгаа. Би 2009 онд одоо ерөнхийлөгч Намбарын Энхбаяраас анх одоо бригадын генерал цол хүртэж байсан. Тэр үедээ бол би одоо 145 дахь одоо генерал цоллолтон болж байсан. Одоо ингээд үзэхэд тэрнээс хойш одоо 240 гэхээр бараг 100-аад хүн шинээр бий болсон байна шүү дээ. Тэгээ 2013 онд би бас одоо хошууч генерал цолоо бас ерөнхийлөгчийн 88 дугаар одоо зарлигаар хошууч генерал цол авч байсан. Тэгээд одоо Монгол улсын генералууд дотор 145 дахь одоо генерал нь болж байсан. Тэгээ энэ бол бас миний амьдралд одоо чухал тийм үйл явдал болсон. Дээр нь бас манай энэ одоо ажиллаж байсан байгууллага хамт олон манай Батлан хамгаалагч зэвсэгт хүчин удирдлагуудын зүгээс бас миний үйл ажиллагаа ажил төрлийг үнэлж одоо өгсөн энэ том цолоо гэж одоо байнга баярлаж явдаг. За, баярлалаа танд. Тэгээд танаар дамжуулаад таны гэр бүлд болон Монголынхаа нийт одоо генерал цолтнуудад Монгол улсад генерал цолны өдрийн 82 жилийн ой Монгол генералуудын өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд та бүхнийхээ хийсэн бүтээсэн үйл хэрэг гавьяа зүйлсээр нь залуучууд бид маань бас омогшиж бахархаж байдаг шүү гэдгийг энд бас олон олон залуусынхаа өмнөөс бас бахархан хэлэхэд таатай байна. Тэгээд сайхан бүхэн ерөөлөөр дүүрэн байх болтугай. Баярлалаа танд. За, баярлалаа. Бас одоо энэ нэвтрүүлэгт оролцоод Монголынхаа бүх одоо генерал цолтнуудад бас Монгол генерал төвийн удирдлагаас одоо хамгийн их сайн сайхан эрүүл энхийг хүсэж та нарын үйл ажил хэрэг маань манай залуучуудад үргэлж үлгэр дуудлал болж явах болтугай гэж хүсэн ерөөгөөд Монгол цэргийн маань одоо суу алдар байнга одоо мандан бадарч хөгжин тэвжиж байх болтугай гэж ерөөе. Баярлалаа. Баярлалаа..